мянга. Эрүүл мэндийн яамны 11-32 30-12 дугаарын утсаар зөвлөгөө авах. Зотонтой банш. Schön Jürtens. Jetzt habe ich aber die Faxen, Dicke. Schluss, Ende, aus. Jürgen Erolich, Franz Josef Gottlieb. Үнэхээр сайхан цэцэг шүү тийм биз? Шив шинхэн. Авсан хүнд баяр баясгалан бэлгэлнэ. Одоо үнгэн гэв үү? За за. Май. 14 марк төлөөрэй. 6 марк хариулт. Өө, их баярлаа. Сайхан амраарай. Та нарын ээжийн чи төрс өдөр болоо юу? Үгүй ээ. Аав их чинь үү? Үгүй, бас биш. Та нар чин цэцэг авах гэж байгаа биз дээ? Өгөн тийм лээ. Тэгэд юунд зориулж? Та зүтэндээ аншаа дуртай юу? Би юм худалдаж авдаггүй зардаг хүн. Бид худалдах гэсэн юм биш ээ. Би цалих гэсэн юм аа. 6 лац баншаар 1 баглац чиг. Би тэр зүтэнтэй баншаар чи яах вэ? Идэхгүй юу? Бидний аав яаж амралтанд явсан юм аа? Өнөөдөр өдөөс хойш ирнэ гинэ. Тэгээд бид ээж аваа баярлуулах гэсэн юм. Гэтэл бид мөнгө өгдөггүй. Бага нүрдээ зүтэнтэй байж. Тэгэхээр нэгд та нар банш хаанаас авсан нэг би мэдхгүй. Хоёрт би ерөөсө зүтэнтэй банш ийдтгүй. Бид өөртөөс харамлаад нөөцлсөн юм аа. Яа идэд үзэлтэй худалдаг чигчээ. Үнээр сайхан амттай. Тэгээд ч та хэдвэл одоо байгаахаасаа улам сайхан харагдах болно. Улам сайхан харагдах нэг юм яа овч монд юм. Харин 6 лаад гэдэг арай л олон байна да. Тохиролж идэвэл танд хоол болохоос хор болохгүй шүү. Яах вэ? Тийм болов. Энэ ямар уу? Болноо. За мэ. Ээж авч баярлана да. Баярлаа. Таарууд нь хэдэн лаад баяж ах уу? За яах вэ? 6 лаадыг. Чи одоо цэцгээ ав та. Баярлаа. 6 лаад зүтэнтэй байж идээ та сайхан болноо. Харгам бас цатгалан. 3 4 5 6 Би нэг ч одоо би яана. Аав ээжиг ирэхэд нарийн бав хийвэл ямар вэ? Зүгээр эцтэй. Чиний санаачилсан юм намайг 25 маркийн өрөнд унасан шүү. Битгий дандаа мөнгө ярьж байгаа ч тий. Тэртээ тэргүй хохирлоо чи нөхөх болно. Заач чадахгүй. Миний өрд цалин гасмын 2 дахин их болсон. Дахин цалинтай ажил хийхгүй юу? Мэдээж. Даваа гарагт дарагдаа хэлэхээс. 10 дециграмм гэдэг чи юу вэ? Энд 10 дециграмм гурил гэсэн байна. 1 дециграмм чинь 10 грамм. Тэгээд 10 дахин үржүүлбэл 100 грамм байхгүй ийм хэлбэр мэдхгүй. Чам юм бүгд л хэлбэр. 10 дециграмм 100 грамм бол тэгэл бичихгүй яасан юм. Наа чи гурил хийчихсэн. Яаж байгаа юм бэ? Би яагачгүй шүү дээ. Би хийсэн. Түүнээс гадна наа чи 10 дециграмм гурил биш үзэн байх ёстой. Чи хаанаас яаж мэдсэн? Би түрүүнд жорын уншсан. Заримдаа хэтэрхий тооцод болох юм а чи. Энэ балай жорны баг зэрэг элсэн чихэр гэдэг нь ямар учиртай болов? Цайны халбага юм уу эсвэл хоолны халбага юм болов? Таалаараа бол гэсэн үг. Мангари, таалах нэг хэрэг, бов хийх өөр хэрэг. Чи жигнэх бэгшин каласан уу? Аа 45 минут юм надаасаа. Надаас асуулгүй юу? Тийм ээ, чамаас асуулгүй халаачглаа. Би бов хийж байгаа ах шүү. Нэр нь тийм билүү. Энд эр хүн оролцох хэрэггүй. Би ч ажил цэвэрлэх ажилд хэрэгтэйгээ мэдж байна. Яг тийм. Одоо боли, төөсгөл болог. Яш шиг. Бүтэн сар чи намайг захирлаа. Чи юу нөөрэгэ хин гэж бодоовь? Наад боовч нь 60 минут чигнэх ёстой.
60 минут гэж мэдхүү. Том зүү нэг бүтэн эрхийг хилдэг юм. Боли баяртай. Макс ёо, чи ингэ явчих гэж үү? Гайгүй л юм да. Энэ ягд уурсан чи мэдв үү? Хэр би арантан байсан бол чамайг аль хэдийн хайсан. Макс ёо. Танай эцэг чи өнөөдөр ирнэ гэл үү? Тийм ээ тийм. Тэнгэр бурхан минь. Ой чи, хаш ингэж ингэвгүй. Намаг 50 орхиотх л дөө. Алзуурчхаж, шал мангар юм. Та нар харуу, их шин миний харасгүй лээ шүү дээ. Зог байгаа биз дээ. Миний харасгүй юм чи. Тэнгэн тэр зэрэг. Нүгөө боо. Макс Лёмин, чи явсан дээр байх. Цаадах чинь чамаа галтайгоотой зуралдаж байгааг харвал улам жижигрүүлээд бүр шалны алчуур болгоно шүү. Алуу, тэр очроо дөгөөч. Баярлаа. Хайда анх удаа чиний арасгүй лээ. Энийг ашиглах хэрэгтэй шүү. Бранка тэр зэргийн энийг сайн мэднэ. Пепе, чи амаа мэдэрэ. Макс Лё, чам дөөр охин байхгүй юм уу? Хайдаг жоох атархуулж жооч тээ. Арайш тэгж болохгүй. Хөрхилтэй ээр биш гэдгээ үзүүлэх хэрэгтэй. Яг зөв шүү. Бошвол ногтчих. Зөлик гэж та нар гурлыг нэгтүүлж би жахаа хасаад янзлахаас. Иш хайда минь. Анх танилцсан байснаа бодвол би чамд их хайртай болжээ. Сайхан л байна. Би чамд дэлгэтэй ном л гэсэн үг. Би ч чамайгаа нэг юм мэднэ. Тэгвэл намайг 3 хоног тамхи татахгүй байгааг яагаад анзаарахгүй байгааг чинь асууж болох уу? Нэр нь үү? Нэр? Арар. Арар. Бид орж болох уу? Болгүй яхаа урьж байна. Бид та хоёрыгаа үдэж өгөхөөр ирлээ. Энэ бол нэгд зуршил болсон юм. Хоёрт та хоёр бол хайр булам зочд байлаа. Их хоёр бол. Гуравт гэж хэлэхэд эрхэмдүүл та эмдгийн шинжилгээд гайхамшиг үзүүллээ. Юу гинэ? Та миний хэлсэн дэглэм журмыг баримтлаагүй. Гэхдээ таны шинжилгээний хариу гүзээд эмч хүний хувьд баг ухаалдах шахтаа. Таны цусны даралт, судасны цохилт, зүрхний давтамж, адреналин үр нөлөө. Үнэхээр гайхамшигтэй. Та яг л 25-т гэсэн үг. Танихч би гайхаж байна. Би тамхи татхаа болсон. Арай өчн тусааг үздэ. Гүнээр нь тийм. Баяр хүргэе. Лорхин бэлгээ үг. Хүүхдүүд минь байх байгаа нь тийм хүнч гэсэн энд бид жаргалтай байлаа. Тийм ээ. Та нар хамгийн өндөр утасны төлбөртэй зочид болцгоосон. Ээ тэнгэрм. Тэрийг бид бас төлөх ёстой. Бүгдийг төлсөн. За тэгэхээр эрүүл мэндийн төлөө бас эргээд уулзах эрүүл тавья. Эрүүл мэндийн төлөө. Бас эв нэрмлийн төлөө. Яг тийм. Хэрв та намайг концертэнд оруулал муудалцахгүй. Тийм ээ. Харин би концертоо хэзээ тоглохыг мэдэхгүй юм да. Тэгээ хэмэдэх юм. Чи мэдэх юм уу? Мэдэх юм огт алга. Аа, ээжид унтлахын өрөөнд таалагдах болов? Миний бодход ээж аавд ямар ч гэсэн таалагдах байхаа. Макс Лё хизээ чинь сандал дээр суухгүй. Хизээ ч үгүй. Би мэдэж байна. Би чиний зурхайг уншлаа. Өнөөдрийн хувьд чамд их хохиролтой. Мэдрэлийн хувьд маш сулрсан өдөр байна. Энд би жаахан засал хий. Ганц колони өртгөр шүү.
Одоо ногоон аа уулзалт кафед очиж, колог авчих та. Тэнд чинь би дандаа Макс лет очиж байсан. Тэр тусмаа. За одоо мартаж болохгүй шүү. Сайн уу? Сайн уу хэд? Чи бас энд байсан юм уу? Макс ч чамайг эцгийнх нь ирэх гээд гарынхаа арьсыг цулгууртал цэвэрлэгээ хийж байгаа гэсэн. Уг нь дэмий л тоглоом боллоо. Гинтийн цочрол олиггүй л байтгсан. Даалгарагчийн биелүүлээ. Гэрт минь хүргэж өгөх үү? Хүүхдүүдээ харна гэхээс догдлоод байна. Ийч эхлээд намайг юу ч өдрлөөд байгаа чи мэдхүү? Юу тэр? Инки чи тэр Клодс эмчид миний концертын талаар юу гэж бороод байсан бэ? Тим концерт тоглохгүй шүү дээ. Тоглож магадгүй шүү дээ. Магадгүй гэсэн чи үгүй юу? Би дунаан хөгжмийн наадамд чиний хөгжмийн бичлэгийг чинь явуулчихсан. Яаж юм тэргүй? Намайг явуулахгүй бол чи зүрхэлж чадахгүй шүү дээ. Олж гарна. Намайг чи хүний дог болох гэдэг юм. Чамайг хэн тэнд юм? Одоохондоо хэн ч мэдэхгүй. Нөгөө хоёр чи яг хэзээ ирэх гээд байна? 58 минут 31 секундын дараа. Би дахиад усанд орчих уу? Чи өнөөдөр усанд орсон шүү дээ. Тэгс мөө би аваад ирэх үү? Тэрмж гаруулж болохгүй. Нөгөө хоёр надад юу авчрах бол? Чимээгүй хүлээгээд баярлахаа бат. Чи одож эхлээд сайн явж ирсэн үү гэж асуугаач. Далаавангийн жад авчрах болов уу? Хайда? Хайда? Чамайг сонссонгүй. Юу хийгээд байгаа юм бэ? Чи сонсож байгаа шүү дээ. Микрофоноор уу? Максим их хөрхий дүрнүүдэнд харагдаад байхаар нь би хариу барьж байгаа юм. Яасан гэж? Энэ хальсыг өөрт нь өгөөд түүнийг би чөтгөрлөө танилгана. Тэгээд тэр надад мартагдан өөрийнх нь ханаас би яаж үлснийг зайлуу сонсог. Хэрэв надад ийм юм учирсан бол би чам шиг ийм хачин юм сэтгэж бодох байсан болов уу? Чи арай бачир байна. Тэгэхээр яаж ойлгох юм? Ногоон уулзалт кафед Маргитта цуг байсан юм чинь. Атаархаж харсаа юу? Атаархаж харсахоо. Тэр муу гондрон шиг охин инээгээд л байсан. Та нар юу болж байна? Бүгд жин тан. Аав ээжид Макс Лобит хоёрын тухай ямар ч байсан битгий хэлээрэй. Амли. Сайн байцгаана уу? Тавтай мэрлэн үү? Сайн уу? Өдрийн мэнд Макс Лео? Макс Лео? Чи биднийг эсвэл хайдаг хүлэг юм? Та нарыг. Хайдаа бид хоёр дөнгөж сайн муулцсан. Зөв тэр чинь түн сайн байна да? Валтер. Би жаахан бүдүүлэг хавсан байх. Нэр нь үү? Залуу минь. Бараг хоёулангаас чинь болоо гэж дээ. Хүүхдүүд маань ингэхэд хаагаа юм? Тэд нар дээр хүлээж байгаа. Нам тайван бүгд хэв юм биз? Бүгд хэв юм. Сайн байна.
ээж ирлээ дээ. Аа, ээж ирлээ дээ. Хачи эм чи дандаа усан тэрчих юм. Би тэгэл дэр гурруу чи галт ондоч. Нүгөө боо. Харж байхгүй яасан бэ? Аа, ээж ирлээ дээ. Аа, ээж ирлээ дээ. Аа, ээж ирлээ дээ. Мэ чиний өх цэцэг. Макслаа цуг ирж яана. Юу? Тийм ээ, тэгэд яах гээ? Намаг ил баярлуулах гэж ирээгүй байх. Сайн байна уу? Ээжээ. Ямар гоё юм бэ? Их баярлалаа миний хонгорхоо. Яд авчирэв. Оронд нь энэ хоёр мэлхэс илүүртэй л ирсэн. Би хас илүүрт олсноо. Тэгсэн сүвлэл ямар байна? Гайхамшигтай. Яхан л үйлсэл. Тэр чи хаалгуу хутлаа бид хоол үндтэй байсан шүү. Тэр чиний хокон баг юу вэ? Математик тооцоогоор гайхалтай сайн. Хиний нөгөө над өгсөн тооцоо яг таарсан шүү. Чи ямар сайхан харагдаж байна? Урд нь хизээ чи эмцэг өхөн байгаагүй шүү дээ. Баярлалаа ээ. Яс хэрэлдэе юу? Би одоо энэнтэй дуурахгүй. Бүгдээрээ зачны өрөөнд орцгоо. Шэрл Коли төгөл дүр хоор гайгүй тоглолцдог байжээ. Аава, миний хайртай аава. За яа. Та жаахан зачиж балмагтгал аа. Яагаад тэрүүлээ? Зачны өрөө та өөрөө үзэлтэй. Зачны өрөө яасан гэж? Пүх. Эн чи Нью-Йорк шиг тэ? Ава сайн байна уу? Сайн уу Шэрл Коли? Сайн байна уу чи? Эн ямар байна? Хизээ чим ягаад чим надад урлагийн тэнгэр урлах чимэх авьяас хармгүй заяач? Авиас бидний ч бас ялгаагүй. Фучуул. Энэ уулыг чинь ил захтлаас л мэдх юм байна. Тэнт гоё юм тийм үү? Бид хоёрт сүрхий таарна гэж бодогдоод байх юм. Тийм ээ. Эхлээд явтач дасгал болж. Та нар чинь ширээгээ яасан сайхан засаа вэ? Та хоёр суухгүй юм уу? Манайд тийм юм бид чинь гэртээ ирчихэд гадны засан шиг хачин болчихлоо. Нэг л өөр ертөнцид ирсэн юм шиг. Ава, та ямар гоё харагдаж байна. Айгүй бол би таны дүү охин шиг харагдах байхаа. Тэгж болохгүй охин. Харин ээжсэн сөүл сүрхий байсан шүү. Хинтэй вэж тэр блэ? Чамаг тоошгүйгээд байсан ирчихдэг би анзаарсан. Нэр нь ээжээ? Та гарын нэг их борлсонгүй ава. Тэгж байсан сифоно бичид дууслаа. Харин чиний төвлөрд хуур тоглох нэг сайд ирч. Үнэхээр сүрхий болж. Бичгийн машин цогсоор байгаад хурууны дарга сайжрахгүй юу? Чи ханас бичиг юм шиг. Тэр тухай яривал эдрээдээ төвх болноо. Дараа бол яава. Гайхалтай Бранко. Өөрийнхөө дээр хараагүй бол би үнэндээ үнэмшихгүй байлаа. Танд зориулсан юм.
гоё харагдчих байна. Амт гэж хачин да. Чи өөрөө жигэн сим хайд. Яс юу болсон бэ? Үгүй би биш. Макс Лео жигэн сим. Солиором сайхан амт тавина. Макс Лео бүгдийг хийсэн юм а. Энэ өрөөнийг бас өөрчилсөн гэж үү? Үгүй ээ. Бид бүгдээрээ харин Макс Лео байгаагүй бол хүн амар юм болохгүй юу? Би бол чадахгүй нэрэш байж. Макс Лео ер нь мангар юм бүхний өмнөөс гүйж байдаг юм. Ая тавг угаадаг таны машины усны хоолыг ганцаараа зассан. Айх тэр гайхуулах юм шиг. Мөн байлгүй яах вэ? Хинт тэгж хэлэн шүү дээ. Энэ яг эмээ ах шүү. Би мэлхий сэлүүрэ шалгаж усанд орлоо шүү. Энэ юу хэлвэ? Мэлхий сэлүүрэ шалгахаар усанд орлоо гинэ. Оо, энийг хар да. Нээлбэг авгаа. Мэлхий сэлүүртэй мангас айн би. Мэйч, нэтлбэг авгаа өгсөн юм. Тийм үү, хараач та нар. Энийг бас нэтлбэг авгаа өгсөн юм. Голдон дар суртан би уучих. Харин энийг баарнд хийж. Мэй таны шууд. Баярлалаа, ашгүй миний шууд. Ой, үчи миний зэгтлэр яах вэ? Чи нэг юмсан уншчихгүй шүүд. Макс Лео чи чадах уу? Чадлагүй яах вэ? Вяте. Тонай хөгч минь наадам баларлаа. Юу болох гэж? Чиний нөгөө хөрлөх үнгүү бүтэн 37 хоног 3 концерт. Намайг зочсноор өрсөн байх шүү дээ. 37 хоног гэр бүлийн хамт гин шүү. Хизээ? 10 сар. Амжилт хүсье. Би тухайн минь. Хаалхны ах сонсохгүй байна уу та нар? Би очлоо. Намайг тоохон энэ далав. Бэби, чи чи юу болчих вэ? Би дөрвөн мэлхий сэлүүртэй далаа хөө. Сайн уу юм бэ? Энд чи хэм бэ? Байц байц. Зогсож агараа би та гатхая. Хайдав энэ. Лиме минтэ. Би чи бранка шүү дээ. Сайн уу юм бэ? Сайн сайн. Сайн сайн. Сайн уу чи? Сайн сайн байна уу? Валтер чи чи яасан сайхан авгатай болчих вэ? Бууч авгаа маань л байна шүү дээ. Тийм үү? Та нар хаяад ийм гоё болчих вэ? Би тийшээ чинь явъя байц. Танд нэмэр болох алуу та эмээ минь. Орчуулсан пүрэв, орчуулга найруулагч Гүндэг маа. Орчуулгыг уншсан Эрдэнэ Булган, Хаш Гэрэл, Бат Туя, Ариун Жаргал, Элбэг Сайхан, Цимпл маа. Дууны инженер Сүрэн Хорлоо, Эрдэнэ Чимэг. Монгол телевизийн дуу хөтлөгийн студид хөрвүүлв 1998 он. Та албан амны ажиллаар хилийн чандд зорчиход ирсэн бол иргэнийхээ үүргийг заавал биелүүлж, хил гайл дээр мэдүүлэх эрүүл мэндийн асуумжийг үнэн зөв бөглөөрэй. Хэрвээ та коронавирусын халдвар тархсан орноос ирж байгаа бол эрүүл мэндийн үзлэгт заавал хамрагдаж, шинжилгээ өгч, шаардлагатай бол хариу гартал тусгаарлагдах нь түмний төлөө төрөөс авч байгаа арга хэмжээ гэдгийг мартаж болохгүй юм.
Таны болон танай гэр бүлийн хайртай дотны хүмүүсийн тань эрүүл мэнд таны хариуцлагатай байдлаас шууд шалтгаална. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Монгол улсын иргэнийхээ үүргийг энэ онцгой цаг үед хариуцлагатай биелүүлэхийг үзэгч танд сануулж байна. Жижи, чи миний хамгийн сайн найз тийм ээ? Тийм ээ. Чи бид хоёр маш сайн найзууд. Яасан ч хожоо? Нөгөө юу? Сайн найзууд гэж байдгийн чинь муу найз гэж байдгийн болов? Муу найз гэж байдгүй хаа. Яагаад? Хүүхдүүд дандаа л хоорондоо муудалцаад байдаг шті. Яаж муудалцдаг гэж? Тогломоо булаазалддаг, жигрээ булаазалддаг, бас уралдаж тоглож хад хожигч нь уурлаад байдаг. Аа. Найзууд ингэж муудалцсан ч гэсэн дараа найзаасаа уучлалтгүйгаа л болоо шүү дээ. Тийм гэж юу? Тийм ээ. Тэгвэл яавал найзтайгаа муудалцахгүй байгуул? Жожо, чи одоо сайн сонсоорой. Сайн найзууд ямар байдаг тухай би чамд хэлж өгье. Найзуудаа, та нар ч бас сайн сонсоорой. Сайн найзууд бие биедээ үргэлж тусалдаг. Найзууд бие биенээсээ юмаа харамлж болохгүй. Тогломороо хамт тоглож байгаарэ. Хэрвээ чи санамсаргүйгээр найзыгаа гомдоосон бол заавал уучлалт гуйж байх ёстой шүү. Жижи, би чиний зурсан зургийг муугаа олгочоод уучлалт гуйгаагүй юм байна. Намайг уучлаарэ. Найз нь чамайг уучлалчихсан. Харин чи дахиад дүрсгүүдэж миний зурсан зургийг муугаа болгож болохгүй шүү. За, ойлголоо. Жижи, хоёулаа сайн найзууд хамтдаа юу юу хийдэг талаар ярилцъя. За тэгье. Сайн найзууд хамтдаа үлгэртэй намаа үздэг. Хамт зураг зурдаг, дугуй ундаг, аялалд явдаг. Бас мэдж байгаа зүйлээ найздаа хэлж өгдөг. Яг жижи шиг. Бас жожо шиг найздаа байнга тусалдаг. Тийм шүү. Би сайн найз. Жожо, 86-р цэцэрлэгийн найзууд маань хамтдаа амтны хүрээлэн үдсэн гэсэн. Хөөх, ямар гоё юм бэ. Тэд ямар ямар амтд үдсэн бол би ч бас амтны хүрээлэнгээр аялмаар л байна. Япон загассан, Японы дэлг тэмдэг болсон юм одоо мөнгөний загас юм ди кой гэж загас. Нум биш. Хамгийн мастер юм бэ? Үүсэх хэрэгтэй. Энэ усан гахаа. За дотор нь ороод өгөр миний үг. Нэг чам шиг жоохон байхгүй. Тэгэхээр нэг чанг орж болохгүй зэ. Урт хамуртай, урт сүлтэй болохоор хамарт идэх гэж нэрлсэн. Одоо бол махаар хооллохдаг бас зэ. Био гэд хүүхдийн кинондэр гардаг татиг мэдгүй таа. Тий, тэрэн шиг тат байгаа зин цинкэр үнгтэй. Энийг аара гэдэг, аара гэдэг. Аара гэдэг дуусахаар ингэ эргэлдэв. Жоох юм ийм хэрэг. За, за, наашир. За, наашир, миний хүүхдүүд.